эрх чөлөө тус ар тогтном бүх хэлэх эрх чөлөөний төлөө тэмцсэн 30 жил хүн бүр хүсэл мөрөөдөлтөй үрх бүр аз жаргалтай амьдрах хөгжлийн боломжийг дэмжсэн эрх чөлөөтэй хариуцлагатай нийгмийн төлөө тэмцсэн ардчлал 30 нас хүрнэ. Ардчлал битэнд юу өгсөн бэ? Ардчлал хэмээ хийх үйлсийн жимээр урагшилж буй монголчууд бид. Хэл хүгээн бус дар залгаж, үзэл болон илэрхийлснийх нь төлөө шийдвүүлж, нэг командаар өмсөж зүүх, эдэлж хэрэглэхэн хэмжүүлж, гадны оронд зорчих үү таалттай байсан хуучин цагийн тогтолцоог халж эхлээд, хагас жарныг дуулж ирлээ. Энэ хүү түүхэн онжилуудын турш, ардчлал төлөвшин хөгжих үйл явцад алдаа оноо, хүндрэл бэрхшээл дүүрэн байсан ч өнөөдөр ардчлалсан төрд Монгол улс хэмээн тунхаглаж дэлхийн нийтэд хүлээн зөвшөөрүүлж чадсан юм. Энэ бол ардчлал битэнд өгсөн хамгийн гайхамшигт эрхэм зүйл гэдэгтээ хинч маргахгүй биз. Монгол орон ардчлалд хүрэх зам дардан байсангүй. Ялах, ялагдах, нэгдэн задрахын бүхий үйл явц зовлон жаргалыг даван гарч эрх чөлөөт тусгааруулсан баталгаажуулан авч үлдэхэд эх орондоо хүний эрх эрх чөлөөг дээдэлдэг ардчилсан нийгмийг авчирхаар итгэл үнэмшил хүсэл зорилгоороо нэгдсэн мянган мянган залуус анхны жагсагчд дэмжигчдэг гишүүдийн түүхэн авьяа оршин. Тиймээс эвлэж нэгдэхийн бахархам жишээг ардчлал бидэнд бас өгсөн юм. Түүхийн үннийг үгүйсгэж мартах учиргүй. Өчигдрийг байснаар нь өнөөдрийг байгаар нь дүгнэх учиртай. Ардчлал яагаад бидэнд хэрэгтэй болсныг, түүнийг их нутагтаа нутагшуулан үлдээх ёстой байсныг бидний үр хойч мэдэх ёстой. Ардчлалын салхи сэвэлдсэн 1989 оны цагаан морин жилийн өвөл Монгол нутгийн өнцөг болон бүрт эрх чөлөөт нийгмийн тогтолцоог дэмжсэн оролцохыг хүссэн олон олон залуусын нэгдэл хөдөлгөөн аажмаажмаар идэвхжиж байлаа. Эх орны хон 408 зогсоос сэтгэлийн дуудлагаараа эрдэнтийг зорин мэрж байгуулалтсан эрдэнсийн хотын анхдагч залуус энэ үйл хэргийн шанг дадалдсан төвчэн болсон юм. Тодотгож хэмээвээс дэд анхны жагсаалыг эрдэн тодотоон зохион байгуулж хонхны дуу ирмүн химнэлд залуусын хотыг сэрээсэн түүхтэй. Өдөр шүн шиг ялгаатай хоёр нийгмийн өнг төрх түүх шаштарт түүхийг бүтээлдсэн тэрэл эрхэм хүмүүсийн зүрх сэтгэлд тодоос тод үлдэн. Тэд үгэн хэлж үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлдэг байх гэж, бие биенээ гадуурхан хідмэгдүүлдэг шударга бусыг өөрчлөх гэж, дэлхийн сонорт Монгол гэж хүргэх гэж, их сайхан нутгийн хаан эрдэнс баялагын эзэн байх гэж эрх чөлөөд ардчилсан нийгмийн үйл хэрэгт хүсэл мөрөөдөл амьдрал тэмцлийн зориулсан зориулсаар юм. За 90 оны цагаан морин жилийн тэр ардчлалын салхи ардчлалын одоо тэрхүү жагсаал цуглаанд ардчлалын Ахмад сэтгэлтэн хандсар ихжигээ дуудаад тэгээ таван хором бас ярилцъя гэж ингэж бодсон юм. Яг одоо бол залуучуудынхаа төлөөллийг яг одоо дунд насны залуучуудынхаа төлөөллийг урьж хүний эрх ардчлал ямар түүхэн замаар ер нь бий болсон юм бэ? 89 оны сүүлээр ер нь 10-11 сарын сүүлээр одоо тэр залуу уран бүтээлчдийн 2 дугаар чуулганаас хойш л ер нь нийгэм болвол итгэх ер нь нэлийн хүнд орж тий. Ингээд сэрж эхэлнэ. Тэр цэцэг маяг гэж манай салын хүнсний эдийн засгийн хүүхэн байлаа. Тэгээ тэр маа нэг өдөр надад инглээ хүс энэ арчлан арчсан хувьсгал өрнөд байна. Арсан холбоо одоо бий болсон байна. Хамдаа их та ер нь юу гэж бодож байна? Хөөе би дэмжин шүү дээ тэрий чинь гэсэн. Тэгээд тэр манер их баярлсан. Яагаад тэгвэл тэр үйл явцад нөгөө эмэгтэй хүн их цөөхөн орж ирсэн. А тэрэн дотор одоо сэхэтэн одоо нөгөө нэг тийм эдийн засгийн тийм усууд бас их цөөхөн байсан байна. Тэр үед манай энэ эрдэнтийн уулын баяжуулах үйлдвэр дээр ч гэсэн одоо тийм бүлд нууц бүлгэн мүлгэн энэ манай энэ горняк соёлын ордон дээр инх гээд бас залуу уран бүтээлч тийм дугуйлан юм да одоо тэр яг хуу шүлэг уран зохиол оролцдог хүмүүс ингээд цуглаж одоо үзэл бодлоо солилцдог тийм байсан үеэс л нөхөн улс төрлөөгөө араал итгэж
одоо энэ нийгэм ерөөсөө болохгүй Монгол ерөөсөө нууцаа хийчихсэн гэдэг ингээл тухайн үедээ бол одоо зарим нь бол мэддэгдчихвэл яах вэ? Шахалт тарамт бол байсан. Одоо энэ их одоо тесрэлт болж штэ. Энэ үед чинь бол за яг дарамт бол байна. Зүгээр тойроо замаар. Тухайлхан бол би төлөвөний хилцнийг эдийн засгч байлаа те. Энийг одоо хилтэт байсан эдийн засгчийг цээх рүү хөөгд оруулах шиг нэ. Аа. Иймэрхүү дарамт бол. Жохон ингээд альбан тушаал буулгах буулгах цалин хөлс буулгах маягаар. Тэгээ хариуцлагаас илүү тооцох маягаар. Энэ хүмүүс, энэ хүмүүс яах гэж юу гэсэргүүцэх гэж нэгдэж исэн. Эм чин нөгөө ардчилсан хувьсгалын их юу болоод шүү дээ. Юу юунд бухимдаж ингэж бүр нууцаарч болтгоо ингээд хуралдаад бичих цаас үйлдээ ард иргэдтэй мэдээлэлэр ханга тэр үед одоо ингээд тэр нөгөө нууцаар ёо бичих цаасаа нааж байгаа цагдаа магдаа дөрөгдүүд балар нь үдээ. Балар л байх уу? Тий. Тэгэхээр юун дээр яах гэж энэ бол юу ерөөс яах вэ? Тухайн үеийн одоо залуучууд нийгэм ер нь бол нийгэм аяара энэ нийгэм бол энэ явха байлаа. За ерөөсө коммунизм гэдэг юм бол байхгүй юм байна. Тэр бол үлгэрийн далаа юм байна. Өөрөөр хэлбэл нөгөө хөтлөг та чадлынхаа хэрэг хийн. Тэгээд дараа нь хэрэгцээний хэрээр авна. Дэлгүүр хачаан дорол одоо өөрийнхөө хэрэгцээ юмыг одоо ингэж шуудав алгарх нь шүү дээ. Тэр бол үлгэр юм байна гэдгийг бол бүгдээрээ ойлгосон. Аягүйх таалагдахгүй байсан юм юу гэвэл одоо зүгээр жишээ авъя. Миний төрсэн ах алт мөнгө хийдэг. Тэ сайхан аяг хийдэг, сайхан эм хийдэг юм хүн байна. Мөнгөн аяг хийдэг, тэ алтан аяг хийн болоогүй их их уртай. Тэгэд тэр ах маань би хай хай очиж уулзна. Тэгэд их ууртай байдаг. За. Ягаад үг гэсэн чинь нөгөө хороо хорны цагдаан нар багжийн ураагад авчдаг. Чи хөөлөхгүй. Тэ. Чи хууль ус юм хийж байна. Хууль ус хөдөлмөр хийж байна. Аа. Албан бас хөдөлмөр хийж байна гэдэг ингээ багжийн ураагад авчдаг. Тэгэд тэрийгээр манер амьдралаа авч явадаг байхгүй юу? Тэгээ маш их ууртай. Ийм бай. Энэ бол асар их одоо хүний тэ эрхчлөөг хаасан, хөдөлмөрлөх эрхийг хаасан. Чи одоо олон хүүхдэд юугаар тэжээ гэж байгаа юм тэ? Тэр үед ийм л хатуу байлаа. Ховын дэлгүүр хоршоо ажилуулах нь үтгэл ховын ажихуй хийх л ирэхгүй юмсан ба шүү дээ. Тий. Тэгээд нөгөө нэг энэ хаалттай нийгэмд чинь хүн амьдрахын аргагүй болж эхэлсэн. Одоо бүх юм одоо ингээд дарамт шахалттай тий. Ирэхчлөө байхгүй. Ирэхчлөө үгүй хэлэхч ирэхчлөө байхгүй тий. Хэвлэн нийтлэх ирэхчлөө байхгүй. Одоо үжил бодлоо илэрхийлэх тийм юм байхгүй ингээд. Бүгд ингээд дарамтанд одоо ингээд олон жил нохлуулаад ирэхээр зэрэг ард түмний нөт төвчээр барагдчихжээ шүү. Юу хувийн юм бол байхгүй шүү дээ. Хувийн маскгүй шүү дээ хүн хуруу дарамт цөөхөн байлаа. Тий. Амьдрал бол ийм. Тий. Их баяжиж болохгүй. Одоо яаж баяжих вэ? Тоолох юм бол ингээд нэг ургамлыг тариа тийм үү? Нэг нь өндөр, нэг нь арай нам, нэг нь одоо их жоохон тий. Тийм учраас чи энээс өндөр ургах арга байхгүй чамайг таарч хийна. Одоо ийм л нийгэмд бид нар яг амьдарч байсан байна. Энийг л эсэргүүцсэн. Энийг эсэргүүцсэн бид. Нэг ойлгомжтой байдлаар нэг зүйл хэлье гэж бодоод байна. Асууй гэж бодоод байна. Одоо нэг харанхуу одоо тийм зарим хүмүүс бол тэр хуучин нийгэм бол сайхан байсан гэж яриад байгаа. Сайхан байсан. А ойлгомжтой байдлаар жишээ нь одоо яг тэр нийгэмд дэлгүүрт ороод бид нар одооныг шиг хүссэн юм аваад ингээд явчих боломж байсан зүгээр энгийн зүгээр хүнсний хэрэглээгээр л асууя гэж бодоод байл л да. Уу ер нь хүн болвол штэ эрхчлөө байжээч дуртай юма хийж тийм өөрийнхөө эрхээр амьдрахыг хүсдэг амт юм байл л да. Дур сонирхолтой ажиллаа хийдэг тийм ээ. Жишээлбэл одоо энэ нэгдэлч хөдөлгөөнийг ба штэ бүгдээрээ нэгдэл байгуулны байгуулгыг сайн дураар нэгдэлд орчихоо штэ тэр их чинь хүчээр шахаж шаардаад ингээд нэгдэл бий болгочоод тийм ээ. Тэгээд нөгөө малаа өсөх гэдэг хэр мал чи мал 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 л гэдэг. Тэгээд тэгээд илгээртээр залуучууд нэг гаргаад чи малчин бол хончин бол гэдэг. Нөгөөдүүл нь эргээ л хотруугаа ороод ирнэ. Тэгээд нөгөө чинь юу яах вэ гэхээр зэрэг 25 сая хүрэх гэдэг хизээч дэлгүү байсан мал өнөөдөр яагаад 60 сая болчихв. А нөгөө талаар бас нэг асуудал бий. Нэг дарганы дэлгүүр гэж байлаа. Одоо инүүхэн энд одоо инүүхэн энэ эрдэнтед дарганы дэлгүүр гэсэн. Орсын дэлгүүр гэж байлаа. Тэн дана дарга нар арах уу? Дарга нар арав. За. Муу ажилчид бол арахгүй шүү дээ. Орсын дэлгүүрт чинь амттай мас лиднэрс нэгдэд очихоор нөгөө үүдэнд нэг эмгийн сууц оруулахгүй шүү дээ бид нарыг. Монголчууд цаашаа. Юу цаашаа? Чи цаашаа юу?
тэгээд нэг анс нэг таньдаг нэг үдүс үдсэн энэ төр орсуудаар нэг мөнгөөр авах гэдэг байсан. Тэгээд мөнгөөр олгүй яг хөө чи мөнгөө кармалчсан хүүхдүүдтэй нэг амттай маасл гайгүй шиг талах идүүлчихсэн наатай. Тий. За тэгээд нэг орсуудаа захичээд нэг 300 грамм маасл эсвэл тал талах эсвэл бүтэн талах ийм авдаг. Ийм байла. Орс хүнд захиж оруулж Орс хүнд захиж оруулж байгаа шүү дээ. Нутагтаа. Тий, их нутагтаа. Тий. Ардчилсан нийгэм байхгүйсэн бол энэ нийгэм одоо ямар байх байсан бол таны бодлоо. Ардчил гэдэг бол ер нь улс орныг ингэж хөгжих үндэс суурийн тавьж өгсөн нийгмийг тийм ээ. Эрхтэр боломжийг олгож боломжийг олгосон гэсэн ийм л ойлголт над байгаад байгаа. Чадлаараа ажил, чадлаараа амьдар, хүссэнээ ав, тийм хүссэн газраараа яв гэдэг боломжийг л нээж өгсөн нийгэм үү? Тийм бай. Эрхчлөө тус ар тогтном Бүгдийг эрх чөлөөний төлөө тэмцсэн 30 жил хүм бүр хүсэл мөрөөдөлтөй өрх бүр аз жаргалтай амьдрах хөгжлийн боломжийг дэмжсэн эрх чөлөөтэй хариуцлагатай нийгмийн төлөө тэмцсэн ардчлал 30 нас хүрнэ. Ардчилсан хойсгол 90 онд анх гарахтаа бол хүний эрх эрхчлөлийг авчирж өгсөн. А тусгаар тогтнол бүх юмыг одоо авчирж өгсөн. Дээр үед бол сайд дарга нас өрх хүн гадагш татгшаан их явж тийм. Өөрийн эрхчлөлөөр явдаг байсан. Одоо сум, аймаг, баг ер нь нэгэ дарга нараас бол одоо заавал зөвшөөрөл авдаг байсан. Одоо тийшээ явгаа тэгэл яваад ирэхэд ингэж. Үгүй чөлөөтэй хилдэг болсон урд нийгмийн үед бол чөлөөтэй хилдэггүй байсан бол одоо бид нэр чөлөөтэй өөрийнхөө санаж бодсон зүйлийг хилдэг болсон. Жишээлхэн бол бид бол гаднаа хот дүүрэн хонтой мөртлөө эхнэрээ төрөхөд ганц шилний мал гаргаад өх ирэх байхгүй даргаар гарын үсэг зуруулж олон дамжлах дараа гарна хүний хоньёс нэгийг алж өгдөг ийм л одоо жишээтэй байсан. Бид нэр дуртай үедээ тэг хүрсэн өөрийнхөө хүсэл мөрөөдлийнхөө төлөө ямар ч улс орондоо ямар ч их дээд сургууль руу сургуулийг сонгон суралцаад ингээд өөрийнхөө одоо мэдлэг боловсролыг дээшлүүлэх боломжтой болсон. Энэ бол ардчлалын бидэнд төрсэн маш том бэдэг гэж би ойлгож байна. А одоо яг чиний үеийн залуучууд 90 оны хувьсгалыг хийсэн чи бидний үеийн залуучууд хийсэн ба. Биднээс доош үеийн хийсэн ба. Одоо яагаад буруу зүйлийн төлөө бидний үеийн залуучууд биднээс доош үеийн залуучууд яг тэр 90 оны хувьсгал шиг гарч ирсэхгүй байна. Юунд байна? Магадгүй илүү их дарамтнд байна уу? 90 оныхнаас илүү дарамтнд байна уу? Эсвэл утасны цаанаас орилоод байх нь их амар байна уу? За чи юу гэж бодож байна? Монголчууд бол за ер нь бол эсэг өгдөөс юм тэмцэгч ард юм. Хамгийн тэмцэгчтэй бол үгүй хийсэн. Хамгийн тэмцэгчтэй бол үгүй хийсэн. А тэгээд одоо нэг л ингэж нэг хайрцагт ороод явуулчихсан нь энэ тэмцэл хийх тэр одоо нэг генийн жаахан солирулсан байхаа гэж боддог байхгүй юу. За арчил гэдэг бол нэг тийм үг байдаг юм. Тэгээд хүнд юу гэж ойлгохлохоос хамаардаг. Тэгэхээр одоогийн манай дүүнэр гэж хэлэхдээ үеийнхэн маань яагаад гарч ихсэхгүй яагаад хэлэхгүй юм тэгэхээр өмнө нь юу болж байсныг ойлгохгүй. Юу байсныг. Тийм учраас бол бид нэр өмнө нь юу болж исэн бэ гэдэг энэ мэдээллүүдийг ямар нийгэмд амьдарч исэн. За тэр нийгмийн үр шим нь юу юм те? Алдаа оноо нь юу гэдэг энэ нэмийг маш сайн ойлголтыг өгөхгүй бол өнөөдөр яг байгаагаараа байгаа юм шиг, ийм л байсан юм шиг сэтгэдэг энэ сэтгэлгээ нь өөрөө чи яриад байгаа. Тэр шалтгаан болж чадахгүй. Тэгэхээр ардчилсан ардчлал шударгаас хүний ирэх гэдэг зүйл дээр одоо бид мэдээжэрэг алдаа оноотой олон замыг туулж байна. Энэ нийгмийг одоо энэ нийгэмд залуу үе, хойч үе, дунд үеийнхэн ямар байгаасаа гэж юу та боддог вэ? Ер нь бол одоо бол энэ замаас өштэй. Миний бодож байгаагаар ухрах зам байхгүй. Ухрах зам байхгүй. Өөр тий, өөр нийгэм байгуулна. Одоо эргээд нөгөө социализм доо орно. Ийм л юм л байхгүй. Зарим хүмүүс ч тэгмээр байна гэдэг байна. Тэгээ гэсэн ч тэр хүсэл биелэхгүй шүү дээ. Яагаад гэвэл одоо тэр тийм үед амьдарч үзээгүй юм бүхэл бүтэн шинэ үе бий болчлоо. Тэгээ эн чинь цаашаага улам залуужаад яваад байгаа учраас тэр бол ёстой мөрөөдлөө. Тэгэхээр Японууд бол бид нар хөгжлийнхөө дэцгт хүрсэн гэж ярьж байлаа. Япончууд. Япончууд. Тэгээ та нар яагаад ингэж гэсэн чинь бид нар нийгмийн хувьд өөрчлөгдсөн. Япончууд яг нэг дүрмтэй л явдаг.
хоёрхан хүн зүрх юм шат байхад те эсрэг урсгалт нэг ч хүн явахгүй. Тэгэхэд нэг талаараа бүгд өгсөж байгаа 100 хүн өгсөж байгаа шин. Тэгэхээр эсрэгт нь хов ос. Урд дуур нь ингэж манай шиг урд дуур нь тойрч гүйж гарах тийм байхгүй. Энэ бол тухайн нийгэм бол бие биенийгээ хүндэтгээд явж байгаа энэ. Аа хоёр хүн зэрэгцээд ингээд тэр шатаар алхахгүй нь шүү. Үнэхээр яарч байгаа нь хажуугаар нь ороод тэр өөдөө өгсөж таар өгсөж байгаа. Яарад гүйж байгаа бол тэр үндэ боломжийг олгож байгаа. Тэгэхээр бол нийгэм маань ийм харилцаан дээр биенийгээ хүндэтгээд нөгөөтгөндөө боломжийг олгоод тэр харилцааг л зүв болох ёстой гэж одоо харж байна. Ардчилсан нийгмийн юу нь хамгийн таалагдчих юм чамд? За одоо нөгөө буцаад алхая гэж байгаа хүмүүс бас энэнийг асуувал юу байх вэ? Бидний эрхчлөлөө одоо юу гэдгийг байж болох бүх бололцоог энд нээж өгсөн. Өөрөө өөрийнхөө төлөө зүтгэж чадах юм бол бүх бололцоог бий болгож өгсөн. Аа эргээд буцчих юм бол энэ маань хаалттай байсан. Би тухайн нийгмийг ярианах ихэн сайхан нийгэм байсан гэж дурссан. Гэвч одоо бол би тэр нийгэм рүү очихыг хүсэхгүй байна. Ягаад тэгэхээр ийм өөр нийгэм байдаг юм байна. Бүх бололцоогоо нээж болсон өөрийгөө хөгжүүлж болдог, тэ? Өрөөлтөө харьцуулж болдог, нийгмийн бүх мэдээллийг авч болдог. Энэ нийгэм байдаг юм байна гэдэг мэдэрсэн учраас эргээд бол энэ нийгэм рүү алхна гэдэг бол одоо миний хувьд бол төсөөлөгдөхгүй байна. Би та бүхнийг бол хуучин нийгмээс юуг нь эсэргүүцэж, жагсаж, юуны төлөө зорж алхсан бэ гэдгийг өөрийнхөө нэг дүгнэх гээд үзье. За. Та нар эрх чөлөөний төлөө нэгдүгээр. Тэгш боломжийн төлөө. Илүү их одоо хурдцтай хөгжлийн төлөө. Тэ мэ? Энэ зүйлийн төлөө жагссан уу? Ер нь бол яг тухай үедээ бол би над нэг хоёр бодол байсан. За. Энэ Монгол улс тусгаар тогтсон улс байсан. Яхаараа энэ хойд хөрш бид нэр бүх юмыг заагаад хараад тийм бүх юмыг хангаад тэгээд хамаг мал энэ экспортлж яваад ингээд тэгээд хин дарга байх хин юу байх ингээд заагаад байгаа. Хамгийн гол орчлон хувьсгалын гол зорилго бол юу? Бид нар тусгаар улс байл гэдэг. Тусгаар улс бай гэдэг хамгийн гол зорилго тэр байсан байхгүй юу? Энэ бол зөвхөн өнөөдөр гарч исэн санаа биш. 21 оны одоо тэр хувьсгалчдын одоо ямар нэгэн улсаас хараат байхгүй. Тэд нар тэгж бодож исэн шүү дээ. Бид нар тусгаар улс бай. Тэ? Тусгаар улс байгаад дотор нь бид нар яаж өгч хэм бид нар өөрсдөө мэдээ гэсэн тийм санааны үднэс явцгааж исэн. Хин нэн улс орныг удирдахыг яагаад заагаад байгаа? Ягт Монгол улс өөрөө өөрсдийнхээ дарга тэргүүнийг сонгож өөрсдийнх замаар явж болдог. Улсынхаа тусгаар төлөвлөлт болж байгаа юм. Эхний бодол нэг ийм бодол байсан. Улсын тавчаа огцролох хөдөлгөөн боллоо шүү дээ. Тэрэнд би одоо эрдэнэтээс нэг хоёр нөхрийнхээ хамт явсан л доо. Би тэнд нэг л юм бодсон. Гэхдээ ер нь хүний амьнаас үнэтэй альбан тушаал ирэх мэдл гэж юм байдаг. Зарим хүмүүс социалист нийгэм их сайхан байж илээ. Ер нь одоо дахиад хэлдэг ээж одоо ер нь орхонч зүйтэй байж үү гэж ярьдаг байхгүй юу? Тэгэхэр нь би хэлдгийн за яг одоо социализмд орё л та эргээ те. Одоо гадаад паспортаа хураалгачих, гаднах машинаа гаражтай хураалгачих, хоттой хоньёо хураалгачих, орон сууцаа хураалгачих. Тэгээд энэ бүх албан тушаал одоо сайд дарга нараа хэнийг тавихан орсоос орс ахнараа сайн асуудаг болый те. Тэр орс руугаа одоо төлгөө тий нэг төлгөө 3 мөрөвлөөр өгье нэг хоноо 5 мөрөвлөөр өгдөг болый тий. Гэхдээ одоо ингээд ярих нөгөөдөл чинь нэг жоохон дайлбал тасгээд ингээд за одоо ер нь бас дэм юм а тий. Ингээд ярьдаг байхгүй юу. Тэгэхээр ер нь яг арчил яг болоогүй болвол ер нь би боддог яг хой солонгос шиг л байх. Тэнд хүн годомжинд огцор гээл өлцөөл өхөж байдаг. Аа өнөөх нь огцохгүй гээл ингээд шинэ хар цуугаад байдаг гэдэг юм тий. Ийм юм байдгийм үгүй юу тэрийг би ер нь биэр үзчихэ. Тэгээд яг хөө тэр өлцгөлөн болвол 9-нд ерөөсөө улс төрийн тавчаа бүрэн бүрэлдэхүүнээр огцроод ингээд буусан шүү дээ. Батмунг дарга бол тэнд бол маш ухаалаг зөв шийдвэр гаргасан одоо тэр маш нууц гээд киномын хүртэл гарцсан байж дээ одоо тий. За ер нь бол алдаа оноогоо туулаад ер нь зөв чиглэл рүүгээ ардчлал бас одоо алхмуудаа хийж эхэлж байна л да. Тэрийг юу гэж ярьж байна? Одоо хүнээр жишээлбэл яг асрууга орж ирч байна. Юуг алдаж исэн бэ? Хүүхд байхдаа би яаж алдаж исэн? Алддгөө хүн гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр тэр алдаануудаа одоо хараад тэрийг цааш нь засаад залруулаад явах хэрэгтэй гэж харж байна. Талан төвийн хаанч байхгүй өргөн удам газар нутагт байнгын баялагын арван их нөө зордт Монгол орны нэгэн их ундраг болсон Эрдэнэтийн овооны зэсийн хөдрийг
хямдхан үнээр тогтоож, гадагш нь гаргаж байгааг хүлээн зөвшөөрч боломгүй байсан. Бид газар доорх баялагийн хаан эзэн нь байж, өрөөлд бус өөрсдийн хөгжил дэвшилд зориулах ёстой. Үүний тулд бидэнд саналан хэлдэг, тэнцдэг, санхүүгийн эрхчлөөний төлөө оюун ухаан мэдлэг боловсруулан уралдуулдаг боломж хэрэгтэй байсан. Тиймийн тулд байгалийн баялгаа үнэд үлдэг, тэр тогтолцоог өөрчлөхийн төлөө ардчлалын үйл хэрэгт эргэлт буцалтгүй нэгдсэн гэж Орхон аймгийн ардчлалын намын дарга төр нийгмийн нэр цэтгэлтэн Гүрсэдийн зориг дагсан ардчлалын замд орсон түүхэ нэгэнтэ дурсан үгүйсэн билээ. Харин тэд чадсан. Олон мянган залуусын ялалтын үр дүнд ардчлал бидэнд их орондон эзэн хүний ёсоор амьдрах хэрэгчлөө сурч боловсрох, гадаад орондож хөлөөтэй зорчих, аялах, нүдчих ухаанаан нэг боломжийг өгсөн юм. Хүн бүрийн зүрхэнд дэх хүсэл мөрөөдлийг биелүүлсэн хонхны дунаа. Хөгжингүй эрхчлөөд нийгмийн суурийг тавьж өнөөдөр арчилж өсгсөн таван хушуумалаа малчид нь өөрснөө өмчилж бурхнаас ч хамгаалах нандин захиастай их нутаг газар шороохон иргэд нь өөрснөө эзэмшин хүн бүр хүссэн үгээ чөлөөтөн илэрхийлж хайрлаж дээдлж ирсэн аваа их түүхт их эзэн Чингис ханаа хамгаас чангаар дэлхий дахин сонсдол хэлэх эрхчлөөд нийгмийг эвийн хүчээр цогцлоо чадсан энэ бүх эрхчлөөг ардчлал бидэнд өгсөн юм. Хагас 60-ны тэртээ ардчлалын нийгмийн үндэс суурийг тавьж байсан монголчууд өнөөдөр олол амжилтаан цэгнэж ардчлалын бидэнд өгсөн үнэт зүйлсээрээ бахархаж байна. Ардчлал бидэнд эргэн хүний зам ёсны цаяг тэмдэглэхийг баталгаажуулж, авьяас чадвараа нэн хөгжүүлж, сурч боловсрох, өрх гэр эргэн бүр хувийн өмчтэй болох, гендрийн тэгш байдлыг тогтоох, төрн эргэнэ дээдлж, эргэн төрөн хүндлэх хэм хэмжээг тогтоох эрхийг өгсөн юм. Энэ бол ардчлалын нийгмийн тулгуур үзэл баримтлал. Юугаар цөлшгүй үнэт зүйл билээ. Хамгийн чухал зүйл бол ардчлал бидэнд дэлхийн монгол болж тусгаар улсын эргэн бүр сонголтоо хийх эрхчлөө авчирсан юм. Таны ард одоо мөр зэрэгсэж алхажсэн маш олон партизанууд яг одоо бас үзэж байгаа бох та бүхэндээ баярлалаа. Хэсэгхэн хооронд бас одоо санаа бодлоо хуваалцсан танд маш их баярлалаа. Энэ одоо баярын хүрээнд хэрэгдэж байгаа ярилцлагт хүрэлцэж ирж олдсон маш их баярлалаа. За баярлалаа. Ажлаа амжилт хүсье. Баярлалаа. Бид зарим зүйлийг мартсан байна. Өөрийн гих өмжгүй бусдын хэлсэн үгэнд захирагдж үзэл бодлын эрхчлөөгөр цангаж байсан. Тэр үед өмсөх хувцсан хүртэл бусдаар заалгаж өөрийн үнэт зүйлсээ нэг намын даргаар няцаалгаж бие биенийг хилмигдүүлэн гадуурхаж байгалийн баялгаан бусдад үнэгүй өгч улаагч дээрэнгүй нийгмийн эсрэг дуурсан хэнийгч тэр боомлон хатчиж байсан тогтолцоог мартсан байна. Бид зарим зүйлийг мартсан байна. Хүнийг дээдлдэг, ялбар үзэлгүй хөгжингүй тогтолцоог хүсэн шүнэн зүудэлж өдөр нь гонгилон бодож хэлий гэвч хэлгүй юм шиг, хий гэвч гаргүй юм шиг мухардаж байснаа мартсан байна. Гэвч энэ бүхний эцэст хүм бүрийн зүрхэндх хүсэл мөрөөдлийг биелүүлсэн хонхны дунаар хөгжингүй эрх чөлөөт нийгмийн суурийг тавьж өнөөдөр арчилж өсгсөн таван хошуу малан малчид нь өөрсдөө өмчилж бурхнаас чармалах нандин захиастай их нутаг газар шороохон иргэд нь өөрсдөө эзэмшин хүн бүхэн хүссэн үгэн ивэндэн төдийгүй парламентын ордондон хэлж хайрлаж дээдлж ирсэн аваа түүхт их эзэн Чингис ханаа хамгаас чангаар их дэлхий сонсдол хэлэх эрх чөлөөт нийгмийг эвэн хүчээр цогцлоож чадсан энэ бол эрх чөлөө. Эрх чөлөө тус ар тогтном бүхэлх эрх чөлөөний төлөө тэмцсэн хүчин жин хүм бүр хүсэл мөрөөдөлтөө өрх бүр аз жаргалтай амьдрах хөгжлийн боломжийг дэмжсэн эрх чөлөөтэй хариуцлагатай нийгмийн төлөө тэмцсэн ардчлал 30 нас хүрнэ.